Нэг хүртэл. Тэнгэрт хоёр нар байдгүй гэл бүбөө ах шагаа ороод ирдээ байлээ штэ. Тоглоомын дүрмийг өөрчлөх гээл те. Хаан ширээний тоглоом гэлсэн. Ахыг орж ирэхэд тэмэг замбраагүй байдал үүснэ. Тэрэг барч хүмүүс өстө гүйлдэл хамар хамаа дараал. Нэгнийхээ дээр гიშгэж мишгээл өстө. Саяхан хөл гарна өвдөдсөн эмээ мэмэ чи гүйтсэн шааж байгаа юм чи. Намайг чинь дайрж унгаах нэ эмээ ой бүр. Ах дээр нөгөө нүдэ томруул гаргах чи ажиллахгүй шаагаад байгаа юм чи ой. Аргаад нулимс гоожод байгаа юм чи ой бүр. За тэгвэл нөгөө аргаа эргэлээ. Доллар хаасан чи хоёр бүбөө гараад ирдэг шаа. Би цаашаа шаагаа та. Хоёрыг бол барахгүй гэд. Ямар амар юм бэ те. Гэтэ бүбөөтэй автобус цаанаа өөр те. Авра новшин болцсон байдэн штэ. Хүмүүсийнх нь нүдний гал нь бөгцөн шааж идэг байхгүй юу? Бүбөө ба бусадгийн ангилагдсан те. Ард талын 15 судал ах их шааж байгаа байхгүй те. Тийш ямар ч амьд бит нэвтрэх боломж байхгүй те. Ядж байгаа жолоо чинь хоош яв, хоош яв гэв. Хуцаа зүгээр. Би уурлаа. Чи өөрөө хоош явахгүй гүлэг мэн. Чи хойно ямар байгааг мэдэхгүй байна. Бусдыгаа үхэл рүү түлхэж ш тэр хүн. Айгу хогийн те. Хамгийн амар нь дараагийн автобусны буудлын дээр дахиад нэг ороод ирж шин. Бид нар бүсэлтэнд ороод чадчих юм чи те. Нөгөө сүүлд орж ирсэн ахын өнөр та нар бүр амар заяа бүр. Бараг юм алхдаг бактериологийн зэвсэг шагаа ороод ирж байгаа юм чи те. Би чи хүмүүс сануул алхах шүдэн зурж болохгүй шүү манайхаа ингээл те. Төмөр гараа шүү гэлсэн. Нөгөө хойноогоо ах нь хамар хамаа дараад байгаа юм чи. Пүү өнөр та нар нь юу вэ шээ те бүр. Ус тасанд орооч марооч гэдэг. Цонхоо онголго монголго. Ядаргаатай те. Би бүр дисгээ байсан. Би бол яг үхчихсэн би бүр. Имээ буугаа өгчих гэ те. Би үхье гээл. Намайг энэ зовлонгоос гитлэг имээ гэ те. Эсвэл надаа буугаа өгчих би энэ хоёр ном шиг цааш нь харуулчихъя гэв. Имээ намайг аргадал. Яах юм бэ миний хөө? Наад бол чи сум нэвтэрдэггүй юм гэсэн. Наа чи сүүлийн 35 жил усанд ороог байгаа гэд. Айгу хэцүү нэрээ.